байна гэж ингэж ойлгож байна. А ер нь бол иргэд хооронд байдаг харилцааг хөвчилж өг, харилцсан ирэх ашигын хуулиар зохицуулах ийм зорилттой хууль орж иж байна гэж ингэж ойлгож байна. Тэгээд ер нь үл хөдлөх хөрөнгө барьцаалагдсан үл хөдлөх хөрөнгийн бүртгэл гэж Монгол улсад байгаа юу? Энэ үл хөдлөх хөрөнгийн барьцаалтай харьцуулахад хөдлөх эд хөрөнгө, эдийн бос хөрөнгө ер нь бол ямархуу харьцаатай байдаг бол тийм олон улсын төвшөд бусд орнуудыг харьцуулж хийсэн судалгаа байна уу гэж ингэж асуух байна. Өөрөлдөл энэ хуулийн төсөл батлагдсанаар бол хөдлөх эд хөрөнгө, за эдийн бос хөрөнгө бол эдийн засгийн эргэлтэнд орох ийм харилцаа үүсэх юм байна. Ер нь бол нэг барьцаалагдсан хөдлөх эд хөрөнгө болон эдийн бос хөрөнгийг дахиж барьцаалуулахгүй байх, давхардуулахгүй байх ийм л боломж бүрдэх юм шиг байна гэж ингэж ойлгож байна. За иргэд хоорондын харилцаа, иргэд аж ахуйн гэж хоорондын харилцаанд энэ хуулийн төсөл хэрэгжих юм байна гэж ингэж ойлгож байна. Ер нь бол Монгол улсад хөдлөх эд хөрөнгө, эдийн бос эд хөрөнгө гэн за ойролцоогоор ийм хөрөнгө байгуулах гэсэн судалгаа тийм таамаг байдгүй гэж бас тодруулж асуумаар байна. За нөгөө талаас энэ гэр бүлийн дээр бас асуудал үүсч магадгүй юм. Жишээлбэл тухайн өрхийн хөрөнгийг хин нэг нь барьцаалчдаг, дараа нь бол бид зөвшөөрөөгүй, ингээгүй, тэгээгүй гэдэг ийм асуудал үүсэх. Энэ талаас нь энэ хуулийн төсөлд тусгаж өгсөн зохицуулт байна уу? За төрийн бус байгууллагууд маш их төрийн бус байгуулахтай Монгол улсын тухайд бол ер нь хүн амынхаа тоотой харьцуулахад бол дэлхийд нэлээд дээгүрт орох бах. Төрийн бус байгууллагын өмч хөрөнгө, хөдлөх эд хөрөнгө, эдийн бос хөрөнгө гэж байдаг. Энэ талаас нь харсан зүйл байна уу гэж. За аж ахуйн үйл ажиллагаа гэсэн нэг хуулийн нэр томьёо байна лээ. За энэ бол тэр барьцаалсан хөрөнгийг борлуулах үйл ажиллагааг л хэлж байгаа юм шиг байгаа. Ийм энэ барьцаалагдсан хөдлөх эд хөрөнгө, эдийн бос хөрөнгийг барьцаалагдсан, барьцаалж барьцаалсан хөрөнгийг борлуулж байгаа аж ахуйн зөвшөөрөлтэй байх юм уу? Ямар байх вэ гэдэг ийм зүйлийг бас тодруулмаар байна. А ер нь бол хуулийн төслийг хилцүүлгийн явцад адилхан хэсэг гарах бах. Сайтар олон нийтэд ойлгуулах тал дээр хууль зүйн яам, засгийн газар, улсын хурал сайтар хамтарч ажиллах хэрэгтэй байхаа гэж ингэж бодож байна. Үжин сайд хариулъя. Нэмэлт тайлбаруудыг бас ажлын хэсгээс өгөөрэй. За хуулийн төслийг боловсруулахад бол Европын сэргийн босгол хөгжлийн банкнаас гаргасан барьцааны хилцлийн хуулийн 10 үндсэн зарчим, олон улсын санхүүгийн корпорациас гаргасан хөдлөх эд хөрөнгийн бүртгэлийн талаарх 35 орны харьцуулсан судалгаа, барьцаа зээлийн загвар хууль зэрэг гээд олон улсын баримт бичгүүд болон дотоодын судалгаануудыг нэлээх ашигласан юм а. Зөвхөн нэг судалгааны дүн гэхэд 1997 оноос хойш эд хөрөнгө өмчлөх эрхтөнтэй холбоотой бусад эрхийн улсын бүртгэлд 262,754 барьцааг бүртгэснээс хөдлөх эд хөрөнгийн барьцаа бол маш зөвхөн өөр бүртгэл систем байхгүй учраас яг ямар төвшөнд яаж байгаа юм бэ гэдэг нь бас тодорхой харагдах боломж байгаа. А амьдрал дээр хэрэгцэн дээр бол маш их байгаа. Одоо дүн сайхан бас гүшүү тоорндоо ярьж байна. 9911 гээд мобик коммент дугаарыг хүртэл барьцаалаад зээл авах тийм харилцаа хүртэл үүсээ явж байгаа байхгүй. А энэ иргэний хуулийн заагдсан байгаа ерөнхий зохицуулалтаар энэ бүхэл бүтэн энэ харилцааг зохицуулах бол одоо бол хангалтгүй байна гэж үзээд тусгайсан хууль гаргаад наривчласан зохицуултуудыг хийх шаардлага үүссэн учраас өргөн баригдсан. Тооцох хүмүүсний олон зохицуулалт бол нэлээд дэлгэрэнгүй гарч ирсэн юм аа. Ганхуй гишүүний наривчласан асуултуудтай холбоотойгоор ажлын хэсгээс бас тодорхой дэлгэрэнгүй тайлбар өгнө. Гараа өрг хи нэрээ хэлээ. Туя 81 микрофон ашлах. За за асуултанд дэлгэрүүлж хариулъя. Ер нь өнөөдрийн байдлаар үл хөдлөл хөрөнгийн барьцаа бүртгэгдэж байгаа. Судалгаа хийгээд үзэхэд нийт барьцааны 73% нь үл хөдлөл хөрөнгийн барьцаа, бусад гэсэн ангиллаар 22% нь эзэлж байна. Гэтэл өнөөдөр Монгол улсын компаниудын нөөцийг аваад үзэх юм бол 78% нь
машин механизм авлага гэх мэтлэнгийн үл хөдлөх хөдлөх буюу эдийн бас хөрөнгө байна. А үл хөдлөх хөрөнгө бол нэг 22% орчмыг эзэмш одоо өмчилж байна. Аж ахуй нэгжид. Гэтэл бид нар өнөөдөр барьцаалах их усүр маань юм зөрүүтэй байхад зөвхөн энэ хуулийг гаргахгүй бол одоо 78% одоо хөрөнгө эргэлтэнд оруулах ийм боломж нь бүрхэг байгаад байгаа юм аа. А олон улсын судалгаа энэ хуулиуд жишээлбэл Вьетнам улсад 12 онд батлагдсан байна. Батлагдсны дараа 18 сарын дотор 2.5 тэрбум Америк долларын 170 мянган хөрөнгө барьцаалагдсан гэсэн ийм судалгааны тоо байна. Энэ хуулийн гол нэг хоёр байгаа. Ямар зорилгоор гарч ирэх вэ? Нэгдүгээр барьцааны тухай нийтэд мэдээлэх нээлттэй систем бий болох юм. Тэр системээрөө сонирхогч итгэлүүд орж мэдээлэл авах боломжтой. Хоёрдугаар нь шаардах эрхийн дарааллыг тогтоох юм зорилготой. Учир нь энийг төрөүний хэлдгэр гэрчлэгээсээ илүү мэдээлэл цахим мэдээллийн сан бий болгож эндээс сонирхогч итгэлүүд мэдээлэл авах юм зорилготой хууль гэдгийг бас нэмээд хэлчихье.